За энэ хэмнэлтийн хуулиар бас хөндөгдөж байгаа залт байгаа. За орон нутагт албан хэрэгцээнд унж байгаа автомашины асуудал байгаа юм. За энэ дээр яг сумын засаг дарга иргэдийн хурлын асуудал яригдаж байна. Энэ дээр нэмээд сумын сургуулиудад одоо автомашин шаардлагатай байдаг. Аймгийн төвөөс сумын төвөөс одоо 200-300 км асрагдсан байна. Тэр багтаатай хүнд хөцөлтэй энэ газар өвөл одоо бас явагдаг. Энэ хүмүүс болохоор одоо олимпиад гэдэг юм уу сургалт байна. За тэмцээн уралдаан гэдээ явна. За мөн одоо үйл сумдад бол бас хүүхдүүдээ бас одоо хөргөж өгдөг юм сургуулийн захиргаанаас зохион байгуулж хөргөж өгдөг юм ажлууд байдаг. Эдгээр зайлшгүй одоо автомашинууд бас хэрэгтэй байдаг юм. Одоо бүрэн автомашин. Эдгээрийг одоо авах гэхээр бас энэ хэмнэлтийн хувьд бас хөндөгд орцсон гэж хөндөгд жороогүй ингээд хязгаарлалтанд ороод байдаг. Энэ асуудал бас энэ хуудаар шийдэгдэж байгаа юу гэдгийг бас нэмээд асууч. За ингээд гамболт гişүүд асуултанд хий харуулах уу. За санжаа дуртар гаруул тий. Сангийн амны төсвийн бодлого төлөлтийн газрын дарга санжид орж за гişүүний асуултанд хариулъя. За автомашинтай холбоотой залт бол хөндөгдөж орж ирсэн. А тэгвэл засгийн газрын төвшөнд бол бодлогоор бол зөвхөн хүүхдийн тусгай одоо автомашин хүүхдэд дэвэрлэхэд зориулсан одоо хүүхд хамгаалалтын үйлчлэгээ үзүүлэхэд зориулсан хүүхдэд суухад одоо зориулсан тусгай сандалтаа хэрэгсэлтэй энэ автомашиныг зөвшөөрөх. За мөн дээрэс нь багийн хэмжээнд бол төрийн үйлчлэгээ хэрэгжүүлэхэд бол автомашин бол зайлшгүй шаардлагатай байна гэж үзсний өрөөнд бол энэ хоёр агуулгаар л бодлогоор бол орулж ирсэн. А залтын үед бол хөндөгдсөн. Банк орон дээр бол мэдээж хэрэг гişүүний хувьар бол нөгөө саналаа гаргаа явахад бол энэ хөндөгдсөн залт учраас бол боломжтой болчихж байгаа. За ерөөхдөө бол хүүхд хамгааллын үйлчлэгээ гэдэг дотроо бол сургуулийн тэр автомашины асуудал бол бас тусгаад оноглогдсон асуудлууд нь бол ороо явчих боломжтой болов уу гэж би бол бодож байна. За нэмж харуулъя. 81-р микрофон аа. За 83-р микрофон. Харуулъя. За. За тийм байна. Протокол тэмдэглэгдлээ. Санжаа даргаа. За, ажлын хэсгийн 83-р микрофон дээр. Гамболт гişүүний асуултанд нэмэлтээр хариулъя. Төрийн албан агчийн тоог хязгаарлахтаа бол үндэсний статистикийн хорооны 2022 оны жилийн эцсийн мэдээллээс авсан. Одоо манай улсын ажиллах хүчний нийт тоо нь сая 265,200 гэж үздэг юм байна. Энэ ажиллах хүчний тоотойгоо тооныхоо 15%-тай тэнцэх хэмжээний төрийн албан агч ажиллах нь зөвтэй гэсэн олон улсын ийм жишг тоо байд юм байна. Одоо яг 22 оны жилийн эцсийн байдлаар бол төрийн албан агчийн тоо ажиллах хүчний тооны 17.8% эзэлж ирсэн. За өнөөдрийн энэ оны 4 сарын байдлаар бол 18% хүрсэн байгаа. Тэгээ энэ тоог 15% хүргэх арга хэмжээг 26 он хүртэл үе шаттай хэрэгжүүлъя гэсэн зөвхөцөлт оруулж ирсэн байгаа.